Сайн байцгаана уу? Би Suzuki засварын төвийн ерөнхий инженер Цэрэнсамбаа байна. Би өнөөдөр та бүхэндээ Suzuki засварын төвийнхээ шинэчлэгдсэн байрыг танилцуулна. Манай Suzuki засварын төвийн шинэчлэгдсэн байр маань болохоор 2022 онд үйл ажиллагаагаа өргөтгөж шинэ төв барьсан байгаа. Энэ төв маань болохоор одоо нэгэн зэрэг 12 машин хүлээж авах чадaltaй 1200 м квадрат талбайгаас бүрдсэн засварын төв байгаа. Эхний ээлжинд хүлээлгийн үйлчлүүлэгчдийн хүлээлгийн зал руу цөмөөрөө явж юмнуудаа танилцъя. За, хоёр давхартай хүлээлгийн залтай учраас дуу чимээнээс хол ая тухтай орчинд өөрийн машинаа бүрэн хянаад хүлээх боломжтой байдаг. Тэрүүгээрээ манай засварын төв нь давуу талтай. Дэлгүүрт маань Suzuki брендийн бүх төрлийн оригинал сэлбэг, мөн Suzuki брендийн өөрсдийн үйлдвэрлэдэг тоснууд байгаа. Suzuki-гийн хөдөлгүүрийн бүх төрлийн тос, Явхангийн бүх төрлийн тос бүрэн байдаг. Дээр нь манай дээр одоо өөрсдийн оруулж ирдэг Юшин брендийн махлаад бүх төрлийн Toyota-гийн нийтлэг тэрэгнүүдийн агаар шүүгч, маслын шүүрч, тосны шүүрүүд бас байдаг давхар. Манай оруулж ирдэг бүтээгдэхүүний нэг бол Maxxis брендийн дугуй. Maxxis брендийн дугуйнд зуных, өвлийнх, уралдааных гэсэн бүх төрлийн сонголтуудтай өргөн байдаг. Мөн манай дээр Tokiko брендийн амрагчийн Япон амортизатор яг албан ёсны сертификаттайгаа яг Япон улсаас ирдэг байгаа. Тос туган дээрээ суурилагддаг канистр, энэ жишээлбэл хажуу цонхон дээр суурилагддаг канистр гэх жишээний ингээд арын шат иймэрхүү нэмэлт оноглууд бол бүх төрлөөрөө байгаа. Ачаанууд болохоор одоо хавтгай давцсан ачаа, үндсэн хашлагатай ачаа, 5 халгатынх, 3 хаалгатынх гэдэг ер нь бол сонголтууд бүгдээрээ байгаа. Сэлбэгийн агуулга маань болохоор тэр яг оригинал сэлбэгнүүд маань одоо ингээд жишээлбэл агаар шүүгч, явх сэлбэгнүүд, дэлгүүрийн агаар шүүгч тийм сэлбэгнүүд эндээ хадгалдаг байгаа. За, одоо бүгдээрээ эндээс гараад засварын залтайгаа танилцсанаа. Энэ сэлбэгийн агуулгад маань болохоор Maxxis брендийн дугуй, Tokiko брендийн амортизаторуудаа хадгалдаг өрөө байгаа. Tokiko амортизаторын хувьд маань болохоор манай 18 оноос хойш тасралтгүй албан ёсны эрхтэйгээр зарж байгаа. Toyota-гийн нийт 25 нэр төрлийн автомашин дээр урд хойд болон хос амаржнууд бүх төрлөөрөө зарагдаж байгаа. Манай засварын төв маань болохоор нийт 1200 м квадрат талбайгаас бүрдсэн доороо бие нэгтэй гаалийн баталгаа дагуулгатай засварын төв маань нэгэн зэрэг 12 машин хүлээж авах бүрэн чадaltaй 12 ширхэг лифт болон 24 инженер техникийн ажилчдаас бүрдсэн хамт олон байгаа. Мөн Jimny-гээс гадна бүх төрлийн машиныг үзэх, засварлах боломжтой байдаг. Хамт олонны маань нийлж уралсан машин маань болохоор хэт бартаа замын ер нь төрөл уралддаг. Тэр төрлийн машиныг бөөнөрөө нийлж зохион бүтээж хийсэн байгаа. 24 онд бид нар 9 сард зэрлэг 4-4 тэмцээнд орсон, мөн Эрдэнэтэт болсон M1 клубын тэмцээнд амжилттай оролцож ирсэн. Мөн УАЗ-ын ойны тэмцээн дээр сая оролцож ирээд одоо юмнуудын цикл шалгаж машинаа дахин бэлдэж Чонхор 4-4 тэмцээнд хүч сорих гэж хамт олноороо хичээж байна. Манай мэргэжсэн механикуудын баг бүрэлдэхүүн чанартай засвар үйлчилгээ хүргэхийг хичээн ажиллаж байна. Та бүхэн манай засварын төвөөр ая тухтай үйлчлүүлээрэй.